Германы Орси брендийн Аз дахь анхны салбар дэлгүүр таныг урьж байна. Орси бүсгүй таны дэгжин сонголт. Хай эзэгчдээ өдрийн мэнд төргийн амралтынхаа өдрийг өнөөдөр та ямар мэдрэмжтэйгээр өнгөрүүлсэн бэ? Өнөөдөр ихтэй маш гоё мэдрэмжийг авах гэж байна. Өнөөдөр бид нэвтрүүлгээ, за нийслэлийн чимгэлтэй дүүргийн онцгой байдлын за аврах гал унтрах 10 дугаар анги дээрээс нэвтрүүлгээ бэлтгэн үзэгч та бүхэндээ хүргэх гэж байна. Улаанбаатар хотод өглөөний 8 цаг 30 минут болж байна. Өнөөдөр амралтын өдөр байгаа хэдий ч ард иргэдийнхаа амгалан байдлын төлөө, аюулгүй байдлын төлөө за хүчин зүтгэж байгаа ийм одоо хамтран одоо зүтгэгчтэй бид өнөөдөр нэвтрүүлгээ бэлтгэн үзэж та бүхэнд хүргэх гэж байгаа. Тэгэд өнөөдөр бид нэвтрүүлгээрээ дамжуулан за аюулгүй байдал гэсэн сэдвийн доор бэлтгэн хүргэх гэж байна. Аюулгүй байдал гэдэг бол хүн бүрийн алхам тутамдаа хийх ёстой зүйл байдаг. Хүн өөрийнхөө аюулгүй байдлыг хангах юм бол эрүүл мэнд, эсэн мэнд, за тав тухтай амьдрах одоо тийм орчин нөхцөл бүхий л зүйл одоо бүрдэн шүү дээ. Аюулгүй байдалтай бол маш олон байдаг. Гэхдээ яг одоо бол энэ онцгой байдлын хүмүүс жинхэнэ одоо мэрэгжлийн аюулгүй байдлынхан байдаг. Тэгээд хүн өөрөө хувь хүн талаасаа бас өөрийнхөө аюулгүй байдлыг маш сайн сахиж явах хэрэгтэй шүү дээ. Ер нь бол тийм ээ бас маш болгоомжтой байх хэрэгтэй. Ялангуяа одоо хаврын цагууд чинь гал төмөр гарах аюул байдаг. Сайхан одоо байгаль дэлхий шатаж өгөө одоо ийм одоо зүйл ус байдаг ш тийм ээ. Маш эрсдэлтэй энд яг энэ цаг үед үлдэж тийм. Хавар 100 бол тэгээд ой хэрийн төмрүүд маш их гардаг гэж түрүүн ярьжсэн тэгээд ер нь бол хүмүүс галаас болон өөрийнхөө аюулгүй байдал дээр тал дээр яаж одоо анхаарах хэрэгтэй юм бэ? Аюулгүй байдлаа яаж бүрдүүлэх хэрэгтэй юм бэ гэдэг мэдээллийг өнөөдрийнхөө нэвтрүүлгээр үзэж та бүхэнд хүргэх болно хамтдаа байгаа. Тэгээд яг одоо ямар гоё вэ? Тоол гэж юусе бат. Тэгээд ийм гоё мэдрэмж өнөөдөр үзэж та бүхэнд хүргэх гэж байна. Хамтдаа гараад үзчихтэй. Булангаа үзэгч та бүхэндээ хүргэх гэж байна. За тэгэхээр бид өнөөдрийнхөө нэвтрүүлгийг аюулгүй байдал гэсэн сэдвийн доор бэлтгэн хүргэж байгаа. Тэгээд чимгэлтэй дүүргийн аврах гал унтрах 10 дугаар ангийн за аврагч гал сөнөгч, ахлагч, ган зоригтой. За олон улсын хэмжээний мастер байгаа шүү дээ, тий ган зоригтой. Үзэгч та бүхнийг уулзуулах гэж байна. Тэгэхээр өнөөдөр амралтын өдөр байгаа шүү дээ. Тэгээд амралтын өдрийг яг ажиллаж өнгөрүүлж байгаа шиг байна, тий. Тэгээд яг та ажил мэргэжлээсээ ямар мэдрэмжийг авдаг вэ? Манай мэрэгжил энэ одоо их гоё мэрэгжил шүү дээ. Ард иргэдийнхээ тий амгалан тайвны төлөө бид зүтгэдэг. Амралтын өдөр чи одоо ингээ өнөөдөр үүрэг гүйцэтгэгчээс гэсэн бид нар одоо дуудлагаар тийм ээ ард түмнийхэн төлөө ажиллахтай бахархдаг. Яг ингээл галд явж явах үед ямар мэдрэмжийг авдаг вэ та яг юу бодогддог вэ талгаа дотор?
галж явж байгаа тохиолдлыг дуудлагаар гараа явж байхдаа бол одоо тэнд одоо ямар дуудлага хаягийнхаа утсаар сонсоод дуудлага станцаар сонсоод явж байхдаа одоо ямар гал дээр очиж чинь тийм ээ. Одоо бид бүгд одоо яаж ажиллах вэ тийм ээ. Тэр бүгдээ л толгойд бодогдлоо. Галын техник спорт гэж бас байдаг штэ тийм ээ. Тэгээ таны хувьдаас олон улсын хэмжээний мастер юм байна. Ер нь үзэгчдээс спортынхаа мэдээллийг хүргэж байгаа. Тэгэхээр бас галын техник спорт гэж юу яг ямар спорт юм бэ? Дотор нь ямар төрөл байдаг юм бэ? Тэр талаар таас үзэгчтэй бас дэлгэрэнгүй тайлбарлаж өгвөл. Гал унтраах техник олон төрөлт спорт гэр нь одоо бидний одоо бэлтгэл бэлэн байдлыг хангуулах талаар яг тэр талаараа тийм ээ. Бидний энэ мэргэжилтэй холбоотой спорт л та. Гал унтраах техник олон төрөлт спортын дотроо 4 төрөл. Товтлогооны шат, байлдааны дархалт, саата 100 м, дөрөг үржигт 100 м гэдэг. Ингээд 4 төрлөөр тэнцээ уралдаан болдог. 4 төрөл гэж байна. Тэгээ бэлтгэлээ яаж базаад юм бэ? Ер нь бол яг тэр спортод бас мэдээж яг ангиуд дээр байгаа бүх аврагчгаа сөнөгчд орохгүй байх тэр тэмцээнд яг тусгаалan бэлддэг юм уу? Энэ гал унтраахын тусгаалan бэлдэнэ. За яа. Тамирчин гэж явах уу? Тамирчин гэж явна. Тэр одоо онцгой байдлын хилцээний тамирчид гэж явна. Энэ спортод одоо тийм ээ нийт 8 тамирч оролцдог. Нэг тэмцээнд нэг ангиас. Нэг ангиас. За баг болж орно гэсэн тийм баг болж орно. Тархалтанд 7 хүн орно, дөрөг үржигтэн 100 м 4 хүн оролцсон. Бусад 2 төрөлд саата 100 м тоглоом шатны төрөлд 8 тамирчин 8 болог. Яг багаараа оролцсон. Яг багаараа оролцсон. Тий. Танай ангийн хувьдаас ямар амжилтуудыг бас үзүүлээд байгаа вэ? Тэгээ таны хувьдаас улсын болон за дэлхийн ямар тэмцээн уралдаануудаас оролцож байна? Манай анги одоо 2015 онд бүсийн аварга болсон. 2016 оны улсын аваргаар 2 дугаар аймд болсон. Тэгээ 2006 онд улсын аварга болсон. 2008 онд улсын аварга тэмцээн шалралтын тэмцээнд 2 дугаар аймд болсон. 2004 оноос 2009 он хүртэл бол бүсийн аваргыг бол манайх дандаа 1-р байрыг авч ирсэн. Энэ улс бүсийн аварга 1 жил өнжөөд улсын аварга 1 жил нь бүсийн аварга гэж явагддаг. Улсын аваргад нь болохоор хөдөө орон нутгад одоо энэ 21 аймагаас энэ онцгой байдлаас онцгой байдлын баг тамирчид оролцдог. Одоо ер нь ойрын үед ямар тэмцээнүүд байгаа вэ? Улсын аварга, бүсийн аварга болсон уу энэ жилөө? Энэ жил бүсийн аварга шалралт тэмцээн тий. Гал унтраах техник олон төрөл спорт. Одоо энэ 7 сарын 23-нд болсон. Тэгэхээр танахаас яг 8 тамирчин орно гэсэн үг үү тий? Тий. 8 тамирчин заментайгаа нийлээд 9 тэгээ тасалжуулагчаа нийлээ 10 хүн л гардаг юм л да. Бэлтгэл сургуультаа хаана их вэ? Бэлтгэл сургуульд одоохондоо яг бид нэр энэ Баян шөнийн Монголын ардлын дөргийн тэнд яг тэмцээн уралдаан болдог. Тэмцээнэ бид нэр одоо тэмцээн болохоос өмнө сарын өмнө гарч тэмцээн бэлтгэл сургуулаа хийдэг. Одоохондоо бол бид нэр яг энэ нэг ээлжин дээрээ тамирчтай нэг салаанд оруулж байна. Тэгээд энэ ойлгын сургуулийн цамх дээр энэ хэсэгчилж бэлтгэл сургуультай хийгээл хангаалж байна. Одоо яг ингээд танах чи 24-72. За 72 цагийнхаа хугацаанд нь бэлтгэлээ их үү? Одоо хизээ нь яг бэлтгэлээ хийдэг юм бэ? Бид ч одоо ингээд өглөө бид нар одоо бие халаалтаа хийгээд одоо өдөр тутмын тасал сургуультай хийжээд тэгээд чөлөөт нь одоо тамирчтай энэ ойлгын энэ цамх дээр бэлтгэл сургуультай хийгээл хийждэг. Галын дуудлагаараа бол бэлтгэл сургуультай хийж дуудлагаар бол бидний чаас бид нар Google галахын дуудлагатай. Энэ самхаг хэдэн метрийн өндөртэй юм бэ? Өндөр нь? Энэ метр ч одоо 4 давхар шүү дээ. Одоо энэ хамгийн дайдал нь одоо самхаг манай тоглохын шат чи одоо 8.5 кг. Яг тэмцээнд орох 8.5 кг жинтэй шатна. Тэгээд энэ одоо наанаас нь 32 м-с гүн шаттайгаа гүн гараанаас шатаа өргөөд 32 м гүөх юм уу? Тийм. Тэгж очиж тэнцээ авиж тавилт хийгээ тэр 4 давхар руу ороод тэгээд ороод 2 хөлөөрөө ингээд талцсан дээр орсны дараа цаашаа бүрэнгүүст орсны дараа цаг зогсон. Тэгжээч амжилт гарна. Таны хувьд ямар нэгэн амжилт дэвтжсэн, рекорд тогтоож исэн юм байгаа секунд? Бид нэр би 2013 онд Солонгос бүгд нэрмт Солонгос улсын чиж явахтад дэлхийн аврах шалруулах 9 дахь удаагийн тэмцээнд
улсаасаа шигшигдэж шигшээ багт орж Солонгос тэмцээнд оролцсон. Байлдын тархалт рекорд хийсэн. За. Тэгээ 2014 онд Казахстан улсын Алматы хотод бас 10 дахь удаагийн дэлхийн аваргын тэмцээнд бас улсаасаа төлөөлөө шигшээ багийн тамирчин болж бас тэмцээн уралдаанд оролцсон. Байлдын тархалтаар бас рекорд хийжсэн. Байлдын тархалт гэдэг яг ямар төрөл вэ? Тархалт гэдэг нь одоо бидний одоо яг өдөр тутмын дасгал сургууль тийм ээ. Яг энэ гал дээр ажиллах одоо хоолой шалаа гэх бүх юм гардаг. Устаа. Тэгээд тэмцээн бол яг нэг цорглоо буудна л да. 10 литр юм цорг байдаг бөөх юмтэй. Хаашаа 2.5 метр яриад штэ тийм бөөр гэдэг цорглоо буудаад 10 литр ус яг дүүрэх төвшөндөө очиод энэ тохиол дуурдаг. Тийж тэр бүрээ цагийн зогсож ийж амжилт нь гарч идэг. Байлдын тархалт. Мэдээж яг аврагч гал сөнөгчд бүгдээрээ л одоо яг халуун гал дээр яг тэр галантанд те уур усны аюул гамшиг бас гэл бүхий л зүйл дээр ажилладаг. Тэгэхээр бас яг энэ спортын хүмүүс бол илүү хурдан байх болов бусдаасаа давуу тал байх уу? Тэр бол ахват самбаа шаардна л да. Бид нэр бол энэ галантын спортын тамирчид бол бас тамирчдыг хүн болгон орё гэсэн үг шүү дээ. Бас тэрний дотроос ч бас шалгаруул шигшиж аавна. Та өөр спортын төрлөөр хичээлдэг үү? Марш тактикаар одоо 13 дахь жилдээ гүйсэн. Энэ жил гүйж амжсангүй. Марш тактик гэдэг нь бас тусдаа спорт юм уу? Марш тактикийн спорт гэдэг нь 10 км замыг 12-ла гүн. Энэ бол яг багийн тэмцээн л дээ. За. Тэгээд одоо манай энэ галын яг энэ өдөртмийн сургуулийн яг энэ галын бэлтгэл бэлэн байдлыг хангах хамгийн бас чухал бас тэмцээн л дээ. Марш тактикийн тэмцээн гэдэг нь 10 км гүйхтэй дотроо 5 цэгт юу вэ? Үйлдэл юм. Эхний гараас гартаа жагсаалын бэлтгэл, тест одоо мэдлэг боловсроо шалгуулах тест бүглөөд тэгээд гараанаас гарахтаа цагаа дараад гарна. Тэгээд эхний цэг дээр 2 км гүйжээд эхний цэг дээр гернач хийдэн. Тэгээд гернач хийдээд эхний цэг дээр гернач хийдээ 2 дахь цэг дээр гүйжээд мөн бас 2 км гүйжээд 2 дахь цэг дээр эмнэлгийн анхны цэцлэмж гэр гардаар сунах аврах бас эрийн мууяа уях тийм үйлдэл юм. 3 дахь цэг дээр гүйгээд очихоор байлдны тархалт тэгээд аврах ажиллагаа хийдэн. Тэгээд 4-р цэг дээр яваад очихоор газын хортын утаас хамгаалах баг газ юмсан. Яг ингээл дамжаал ингээ явцдаг юм биш тий? Яг дамжаал бүтэн яг 10 км гүйх замтал яг тэр бүх цэгүүд байна. Яг тэрийгээ дэлгүүлтэнд гүйччихэл яг цэг дээр очивол. Тэгэл яг ингээл хамгийн түрүүнд ингээл орж ирсэн баг нь яг минутаар секундээр хэмжиж тий. Хамгийн сүүлийн хүн орж ирснээр цагийн зогсон. Тэр нөгөө хийж байгаа бас нөгөө үйлдэлүүдийнхаа үзүүлэлтийг бас тусгай шүүгчнэр бас хар шүүх байна тийм ээ. Яг тэр шүүгчнэр нь цэг дээр шүүгчнэр нь нормативтай бид нар ч юм бас нормативд бас тэргээ биелүүлж чинь цэг дээр хийж байгаа үйлдэлүүдээ тийм ном дөрвөнд байгаа жишээлбэл газыг хийж чинь болооно хэр зүү боож байгаас ахвал бүх юм тусгай нарийн шүүх бах тийм бүгд тэгнэ л дээ. Газыг гэдэг чи одоо бид нар чи одоо 10 км гүйж газында газыг гүйцсэн өмсгөл тэр утаал ороод гарч ирээд зэднэс нөгөө тийм шүү дээ. Утаа залгуул гүйж чадахгүй шүү дээ тий. Үнэхээр бас эрсдэлтэй тэгээд мэдээж яг энэ тэмцээн дээр болж байгаа тэр цэгүүд дээр очингууд мэдээж та бүхний өдөр тутмын ажилд чи яг тохиолддог л одоо бай. Тийм объект тийм бид нар яг өдөр тутам яг энэ одоо бидний одоо энэ үр гүйцэтгэх энэ марш тактикийн тэмцээн бол бид нар яг маш чухал хамгийн одоо бэлтгэл сургууль их болдог. Одоо бас яг нөгөө гал гарах те яг тийм улирал нь ирсэн биш маш их гал гардаг үе баг. Энэ 100 хаврын улирал бол те. Тэгээд ер нь энэ жилийн хувьд хамгийн том галт явсан ямар тийм тохиолдол гарав? Энэ жилийн одоо саруул маркет гэдэг энэ одоо Цөгөөтөр дүүргийн 3 дугаар хороонд байрлах циркийн уртлын саруул гэдэг нэг худалдаанд өдөр очижсэн сая 3 сард. За. Зөөс мах те. Тэр одоо бүр ингээд ирчээ автсан том их гал дээр очих объект том объект амарсан гал дээр очих бол нэлээд мэдээж ахват самбаа шаардсан дээрээс нэг хэцүү байдаг те.
Ховгийн талаас бас аюулгүй байдлаа бодох хэрэгтэй. Мэдээж бусдыг аврах нь бол мэдээж тэр бол хангаргаар өргсөн эх орны хүмүүсийн бол үүрэг давхар өөрөө бас аюулгүй байдаг давхар бас байдаг баг тийм. Аюулгүй ажиллагаа бас тэрийг өөрөөсөө бас дотроо өөрөөсөө бас тэргээ биелүүлж ажиллана л да. Энэ саруул худалдааны төв дээр ажиллахад хүндрэлтэй нөхцөл нь шөнийн цагт гарсан. Тий, шөнийн цагт ажил гарсан. Тэгээд утаа ихтэй, дулааны хүчил ихтэй. Тэгээд тэн дээр манай 2 цаг хоёул хамгийн анхны дуудлагаар очиж ажилласан. 2 тасаг хоёулаа гарсан тийм. 2 цаг шат гэрэл албаа ингээд 3 гарсан. Бүх машин. Сая байсан нөө тусгай зориултын машинууд бүгд нь гарсан. Бүгд гарсан. Тэр галдан. Тэгээ хэдэн цаг болж иж унтарсан бэ? Хэдэн цаг ажилласан бэ? Тэр тэнцээ 2 цаг гарan л ажилласан да. 2 цаг гарan ажилласан. Ой хэрийн төмөр бас нэлээд юм том төмөрт ордог бах тий. Ой хэрийн төмөрт явахаар ер нь хүндрэлтэй бэрхшээлтэй талууд ер нь юу байдаг вэ? Ойрын төмөр төр хүндрэлтэй явахад одоо ууланд одоо модны төмөр энэ хэрийн төмөр энэ одоо хуурашилтай үед энэ салхи ихтэй үед төмөр нэг ч авч ил дийлдэхгүй. Тийм ээ. Айгу хүнд байдаг. Ер нь гал гэдэг чинь өмчтэй гал ус хоёрыг хүн басч болохгүй тий. Аюу хүнд одоо тэр энэ хард иргэдтэй хэлгээд энэ хуураашлын үед одоо энэ тэнд явж байхдаа гал ус тийм ээ тамих татдаг бол тэр хамгийн цог гал усээ сайн амтрааж бүрэн гүйцэд амтрааж яж айлгүй болгож яж явмаар явж бас маш сайн байна. Хамгийн гол нь аюулгүй байдлаа бодох хэрэгтэй шүү дээ. Өөрсдийнхөө аюулгүй байдлыг бодоод бүгдээрээ дор бүрнээ асаасан гаалаад жил татаад тамхиныхаа ишийг бүрэнгүүц унтрааж ахын бол мэдээж хувь хүн өөрийнхөө аюул байдлыг хангахаас гадна одоо эргэн тойронд байгаа орчин тойрны гар түмнийхээ аюулгүй байдлыг хангах гэсэн үг тий. За тэгэхээр өнөөдөр бас high feeling нэвтрүүлгээр манаас сонирхолтой өөрийнхөө мэдрэмжийн талаар мэдээлэл өгсөн баярлалаа. Тэгээд одоо 7 сарын 2-3-нд болох тэмцээндээ амжилттай оролцоорой. За баярлалаа. Танай байгуулагч гэсэн бас цаашд нь ажилт нь өндөр амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. Яг одоо бид бас гал утраа гаруудаар ангийнхаа бас ундаг машин дээр ирээд. За энэ машин бол бас Япон улсад үйлдвэрлэгдсэн. Тэгээд ер нь бол дотор талынхын хоног хөрөмжл үнэхээр одоо бас яг тухайн мэрэгжлээ зориулагдсан тоногдсон юм байна. Дууд тохио, за тэгэл хүлэн авагч, явуулын стан, дотор холбоо гэж ерөөсө бүх юм бол одоо энэ машинд байна. За хойдолтой бол одоо бас 2-3 хүн багтахаар юм зориулагдсан машин байна. Тэгээд одоо энд байгаа машинууд бол өөр өөрийн гэсэн бас үүрэгтэй. За битэрийн сууж байгаа машин бол яг одоо ус тээвэрлэгч юм машин байна. Тэгээд дотор нь одоо ялгаатай ус тээвэрлэгч, хөөстэй, мөн одоо бас шат дэш одоо авирдаг шат тээвэрлсэн ийм одоо бас дотроо ялгаатай өөр өөр гэсэн үүрэгтэй байд юм байна. Тэгээд яг одоо бас жолооч нар бас одоо онцгой байдлын жолооч нар үнэхээр чухал үүрэгтэй байдаг. За тэгээд хаагуур одоо ямар машин замаар яаж товч явуул очиж одоо галаа амжилттай унтраах уу одоо хүнийхээ амийг яаж аврах уу гэдэг дээр бол одоо жолооч нарын авах замбаа бол маш их байдаг хаа гэж бодож шүү дээ. Энэ тэр ингээ ороо сухад бас гайгүй тоглох тавтай тухтай юм байна тий. Тэгээд энэ нэлээд олон хүн багтцгаа. За нэг сандал дээр 2 4 үдчний 6-аас 7 хүн бол энэ машин дотор ер нь багтцгаар юм байна. Тэгээд өнөөдрийн дугаараараа бид нэр та бүхэндээс аюулгүй байх талаар хүргэж байгаа. Тэгээд яг одоо үзэгч та бүхэндээ өргөжлүүлээд жолооч аюулгүй байдлаа яаж хангах ёстой, энэ жолооч аюулгүй байдал гэж юу нь юу байдаг юм бэ гэдэг мэдээллийг өргөжлүүлээ хүргэх гэж байна. Тэгээд өнөөдрийн мэдрэмж бол их таатай байна. Тэгээд амралтын өдөр байгаа учраас үзэгч та бүхэн ч гэсэн бас өөрсдийнхөө аюулгүй байдлын тал дээр маш их анхаараарай гэж хэлмээр байна. Тэгээд бүх хүмүүс одоо жолоо барьдаг болсон, машинтаа болсон манай Монголын машин маш их болсон. Тэгээд түүнтэй холбогдуулаад жолооч нар ихсэн. Тэгээд мэдээж жолооч замын хөдөлгөөнд оролцож байна гэдэг чинь зөвхөн өөрийнхөө аймнаас биш. За зам тээврийн одоо зам тээвэрт оролцож байгаа бусад жолооч нар за явган хүн гэдэг маш олон хүний аймнаас түүнтэй холбоотой байдаг учраас жолоочийн аюулгүй байдал маш их нэн тэргүүн тавигдах ёстой зүйл байдаг. Тэгээд үзэгч та бүхэндээ үргэлжлүүлэн жолоочийн аюулгүй байдлын тал дээр яаж анхаарах ёстой юм бэ? Жолоочийн аюулгүй байдал гэж юу вэ гэсэн мэдээллийг үргэлжлүүлэн өргөх гэж байна. Жолоочийн аюулгүй байдал гэж ер нь бол үндсэндээ замын хөдөлгөөнд зөв зүйтэй дүрмээрээ оролцохыг хэлж байгаа юм. Жолооч замын хөдөлгөөнд оролцохдоо нэн тэргүүнд анхаарах хэдэн зүйл байдаг.
Золгоо гэж би яагаад харсангүй вэ? Энэ бол автын ос тохиолсны дараах жолооч нарт хамгийн түхээмэл хэрэглэдэг үг. Ерөнхийдөө их ослын гол шалтгаан жолоочийн анхаарал алдагснаас үүдэлтэй байдаг. Анхааралгүй байдал бий болох нь гүйрэх, огт өөр юм гинт бодож эхлэх, нойрмоглох, ядрах, шулуун зам дээр хэд удаан явах, яриандаа халуурхаас үүддэг. Машин жолоодох гэдэг бол бидний хийдэг хамгийн эрсдэлтэй зүйл. Тиймээс та оюун санаагаа машин барьж байхдаа 100% төлрөө сурахыг заншил мэд болгох хэрэгтэй. Хоёрдугаарт зам тавиад өгөөд үз. Зам тавьж өгснөөр хинч хизээч машинаа мөргүүлж байгаагүй. Та бодоод үз. Хэрэв уулзуур дээр ирчээд хинэн төрүүлж явах вэ гэд та эргэлж байгаа бол зүгээр зам тавиад өгөөд үз. Хэн төрүүлж уулзуур нэвтрэх нь энгийн ойлголт мэт боловч танд заримдаа эргэлзэх мөчүүд ирнэ. Эсрэг хүнээ хүндлээд эхлээд гаргачих. Аюулгүй жолоодоход байгаа дүрмээ барих биш, харин үр дагавар нь чухал гэдгийг бүү мартаарай. 3 дугаарт бүү хурдан. Зохих хурднаас хэтрүүлэн дахих нь таныг 2 эрсдэлд хүргэнэ. Арга хэмжээ авах хоромтой нь багасна, мөн та илүү их энергийг хоримтлуулдаг. Хүн дунджаар 0-75-аас 1.5 секундыг арга хэмжээ авах хоромдоо зарцуулдаг. Урд дахь машин зогсох эсвэл гэнэт урдууртай хүн гүйхэд та 2 секунд хоцорсон бол дуусаад гэсэн үг. Та хурдтай давхиж байх үедээ илүүдэл энерги хоримтлуулснаар торомск шигхэд 50 м яваад зогсдог замд 60 м явж зогсно гэдгийг мартаж болохгүй. Тиймээс та бүү яар, хурдаа барьж айж уу яв. 4 дугаарт цогтож мансуурсан үедээ машин асаах гэж боцны чирэггүй. Арх болон бусад согтууруулах хундаа таны арга хэмжээ авах чадварыг удаашруулдаг. Тиймээс та амссан үедээ машинда түлхүүрээ хийх гэж боцны чирэггүй. Такси дууд анд нөхрөөсөө гэртээ хөрүүж өгөхгүй. Согтуугаар жолоодох нь эрсдэлтэй. Ихэнх жолооч нар анхаарах бас нэгэн гол зүйл байдаг. Энэ бол би машин барьж чадвартай юу гэсэн асуулт юм. Би ядарсан байна уу? Би хангалттай нойр авч чадсан уу? Намайг ядраах эм бэлтгэл хэрэгэлсэн үү? Би харааныхаа шилийг авч гарсан билүү? Хэрв та эдгээрт бүгдэнд нь тийм гэж хариулсан бол та машин барих чадвартай, мөн эрхтэд өөрийгөө бүрэн тооцож болно. Мөнхийн алдар гэж энэ авралын дуугаар зэрэг болсон асан галыг сүрэн зогссон аврагч гал сөнөгчийн хатан зориг аюул гамшиг хаасан мөнх зориг гинэ. Их сайхан үгүй. Тэгээд яалтчгүй ард иргэдийн төлөө, ард иргэдийн аюулгүй амгалан байдлын төлөө хүчин зүтгэдэг. За эх орныхон төлөө хүлээсэн үүрэг өргөсөн тангарахтай хүмүүс шүү дээ. Галсууд аврагч гал сөнөгчд гэдэг бол. Тэгэлгүй яхаа энэ хүмүүсийн бүлээн ам, халуун цус ер нь эх орныхоо төлөө, бусдын төлөө зориулагдсан тангар өргөсөн ийм хүмүүс тэгээд одоо галууд нар 10 дугаар анги дээр байна. Дандаа залуучууд байж, жижигхэн залуучууд байд юм байна. Ирч хүч дүүрэн үнэхээр одоо ийм одоо ард талтай байхад монголчууд бид юунд санаа зовох уу? Ажлаа сайн хийхээс өөр аргагүй юм байна. Гал сөнөгч биш үү те. Өргөжлүүлээд үзэгчтэй их гоё сонирхолтой мэдээлэл өгч байгаа. Эмэгтэй гал сөнөгч юу байд юм болов? Эмэгтэй гал сөнөгч Монголын хувьд бол нэг байдгүй гэсэн. Тэгээд бусад улс оронд бол байд юм билээ шүү дээ те. Тэгээд үзэгчтэй өргөжлүүлээ нөгөө дэлхийн хамгийн царайлаг гал сөнөгчийн талаар мэдээлэл өгч байгаа тийм. Энэ бол айгүй гоё царайлаг гал сөнөгч байдаг байхгүй юу? Энэ нэг царайлаг гоё хөшөө байна. Тэгээд автог агуулга явж гисэн гоё юм. Сая ингээд харж байхад ерөөсөн ингээд өдөр тутмын бэлтгэл сургуульд үсэрсэн харайсан. За тэгээд жагссан тийм ээ сунайсан. Бараг зүгээр суухгүй. Зүгээр ерөөсөө суудаг юм байна. Тэгэхээр ийм одоо хүнд ачааллыг эмэгтэй хүн ер нь хэр дааж ингээд одоо ялангуяа тэгээд энэ одоо амьс өрсөн энэ үйл ажиллагаанд эмэгтэйчүүд одоо оролцож байна. Тэгээд бас их царайлаг эмэгтэй оролцож байна гэдэг. Тийм айгүй гоё. Одоо үзэгчд маань хараа бүр гайх бах тий. Тэгээ галт тийм гоё эмэгтэй хүн явж байвал бараг гал нь ичээд удирчголоо гэдэг байхгүй. За нарийн байла. Ингээд үзэгчтэй өргөжлүүлэн та бүхэндээ за дэлхийн хамгийн царайлаг гал сөнөгчийн талаарх мэдээллийг хүргэе. Тэгээ танилцуулъя. Өрнөдийн сэтгүүлчид Норвегийн Аскер тосгоны оршин суугч 30 настай бүсгүй гүн нартын нэг дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй гал сөнөгчөөр тодруулсан байна. Загвар өмсөгч гэж эндүрмээр энэ аврагч бүсгүй Instagramд өөрийн гэрэл зургийг тавьж 55,000 гаруй хүн хандсныг Daily Star сонинд онцлон өгүүлсэн байна. Ээж маань миний сонголтыг сайшаагаагүй нь мэдээж гэж сайхан бүсгүй хэлжээ. Чи юунд ийм мэрэгжил сонговдоо эмэгтэй гал сөнөөгч байдаг гэдгийг би мэдэхгүй юм хэмээн ээж хэлж байж үлээ гэж наартайн дурдсан байдаг. Намайг ямар мэрэгжилтэйг сонсоод олон ирчүүд гайхдаг гэж бүсгүй хэлжээ. Тэд энэ мэрэгжлийг үнэхээр аюултай гэж боддог. Зүгээр л бүх зүйлийг зөв хийх хэрэгтэй. Тэгвэл юу ч тохиолдохгүй. Наартайн зөвхөн гал унтраагаа зогсохгүй фитнесийн хувийн дасгалжуулагчаар ажилладаг байна. Тэр өөрийн Instagramд фитнесийн бэлтгэл сургалтын тухай байнга бичин оруулдаг байна. Хэвшмэл санаа бодлыг эвдэж мөрөөдлөө дагахад нь хүмүүст тус болж зоригжуулахын тулд тэрээр Instagramд өөрийн блогийг үүсгэн ажиллаулдаг байна.
Үзэгч та бүхэндээ их оронл бий. За хай филингээ бас хүргэж байна ингээд. Өнөөдөр бас бямбагаар бид хүн аюулгүй байдлын тухай хүргэж байгаа. Тэгээд онцгой байдлын одоо 10 дугаар анги дээрээс хүргэж байна мэдээж 10 дугаар анги бол одоо Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын одоо төв цэгт оршдог гэдэг утгаараа бол маш олон одоо үйл ажиллагаанд одоо оролцдог ийм анги ба. Тэгээд үзэгч та бүхэндээ 10 дугаар гадуудрын ангийн 4 дугаар одоо тасгийн дарга захлах цэцлэгч өөр цайхтай бас уулзуулж байна. Та яг энэ хүү мэрэгчлээс ямар мэдрэмжийг авдаг вэ? За энэ байгууллагад ажилласнараа одоо хүн ард ирдийн төлөө тэмцэж одоо өрсөн хангаа эрлэгээр биелүүлж яваад бол бас сэтгэл хангалуун багтам амжилт үзүүлдгээр бас нэг сайхан сэтгэл өндөр байдаг да. 10 дугаар анги ер нь байгуулагдаад хэр удаж байгаа вэ? Төлөө өөх түүхээс нь бас өнөөдөр энэ сайхан амралтын өдөр бас ярихгүй байж болохгүй бах те. За манай Галтмар унтрах аврах 10 дугаар анги маань 1925 онд анх Төв гал команд нэртэйгээр байгуулагдсан. Одоо 90 гаруй жилийн түүхтэй. 1981 онд Алтан гац одонгоор 2015 онд Цэргийн гавьяаны Улаан дугийн одонгоор шагнагдсан хос одонтой ийм анги байна. Тэгээд одоо Монгол улсын нийслэлийн хотын хэмжээнд гарч байгаа галт хөмрийн дуудлагын хагасн талд нь баг явагдаж үйлчлэл үзүүлдэг бид надад үйлчлдэг. Нийт хичнээн албан хаагчид ажиллаж байгаа вэ? Манайх одоо 120 албан хаагчтайгаас яг үүрэг гүйцэтгэд галт өмнөг олон дээр ажиллаж байгаа 80 гаруй албан хаагчд галс ногт жолооч аврагч нар ажиллаж байна. 7 автомашинтай. Япон улсад үйлдвэрлэсэн 6, Австрали улсад үйлдвэрлэсэн 1, Солонгос улсад үйлдвэрлэсэн 1 автомашинтай ингээд 7 автомашинтайгаар 24 цагийн ээлжтэйгээр бэлэн байдалд үүрэг гүйцэтгэдэг. Ер нь ингээд энэ машинуудыг хараад хаттай гялтганж байна. Байнга зүлэгдэв үгүй. Түрүүн бас ингээд энэ парка цэвэрлээл ах шиг байсан. Ер нь тэгэл цэвэрч байна гэдэг нь зэргийн байгууллагын хамгийн гоё тий. Бас нэг ороод ирсэн ч дандаа ирчүүд байсан ч гэсэн ер нь шал шавхаа бол ер нь л байхгүй цэвэрхэн байх. Нэрэл үнээр тэмцээсэн тий. Тэгэд яг өглөөний ажил үүргийнхаа хуваараас сэдвүүлээ бас хуваалцъя. Өглөө хэдэн цаг цуглдаг? Ер нь 24 72 цагаар ажилладаг. Тий, 24 цаг 72 24 цаг ээлжинд үүрэг гүйцэтгээд ээлжнээс буугаад одоо энэ хуурайшилтын юм болон одоо цагаагаар хүнд нөхцөлд ээлжнээс буугаад оройн 18 цаг хүртэл бэлтгэл ээлжинд үүрэг гүйцэтгэдэг. Ээлжнээс буучаад шууд явдаг буу явдаг байж гэнэ гэсэн үг тийм. Оо тийм үү. Одоо өнөөдөр чинь манай 3 дугаар сала одоо бэлтгэл ээлжинд байж байна. Одоо 22 албаагч. Одоо хоёрын төмөр одоо хурцтай тий хоёрын төмөр гарлаа гэх тэгэхэд одоо үндсэн манай ээлжүүдүүд энэ чинь объектын галтмар унтрах үндсэн үүргээ үүсдэг наа нөгөө бэлтгэл ээлжинд байгаа бүрэлдэхүүн маань хоёрын төмөр ямар нэгэн амшиг өслийн дуудлага нэмэлтээр гарч ажиллах. Бэлэн байдал байна гэсэн. За өглөө ер нь бол 8:30-д ээлж хүлээлцдэг юм байна шүү дээ. 8 цагт ирээд цагаа бүртгүүлнэ. Тэгээ 8:30-д ихний 1-р жагсаал жагсаад номеруудаа одоо үүрэгт ажилтнанд хуваарлана. 2-р жагсаал 9 цагт ээлж аваад хүлээж аваад өдөр тутмынхаа дасгал сургуультай аваад тэгээ явдаг та. Ангийн цагийн хуваар гээд батлагдсан ангийн цагийн хуваартай. Ангийн цагийн хуваарынхаа дагуу үүргээ гүйцэтгэв. Жилд хичнээн галын дуудлага ер нь дунджаар ирдэг үү? 2016 онд манай нийслэл хотын хэмжээнд бол 2000 гаруй дуудлага ирсэн. Манай 10 дугаар анги бол 843 дуудлагатай ажилласан байна. 2017 оны одоо эхний 5 сарын 4 сарын байдлаар 360 гаруй дуудлагатай гамшигын голомт төр үүрэг гүйцэтгсэн байна. Тий. Гарж байгаа ахуйн гал болон тэ ой хэрийн төмөр ер нь юунаас их хвчлэн болдог вэ? За иргэд маань одоо галт төмөр одоо юунаас хэлж болж байна гэхээр одоо иргэдийн санамсар болгоомжгүй үйлдэлээс болж байна. Нэг иргэн ингээд халуун тогоонд залгачаад дэлгүүр ороод дэрэх жишээний тий тэр хооронд одоо бас асуудал үүссэн байгаа. Одоо тагтан дээрээ тамхиад татж байгаа доошоо шидчихдэг, унтраалгүй шидчихдэг, нөгөөх нь доошоо хийшээ доотлогын давхрын айлын балконд салхины хийшээ ороод тэгээ нөгөө тагтан дээр байгаа эзүүр шатаад гэрлүүн орох. Тэгээ бага насны хүүхдийг нөгөө шүдэнз асаагууртай их ойрхон орхиж явах нөгөөдөл чинь бас тий асуугын нөгөө гэрлийн асаах гэдэг ингэж байгаа нөгөө гал асаагаад алдах тийм иймэрхүү асуудал
өөрсдийн санамсар болгоомжгүй үйлдэлс их болоод байна л да. Өнөөдөр бас бид нэвтрүүлгээрээ дамжуулаад яагаад энд ирсэн бэ гэхээр бид нар бас аюулгүй байдал гэсэн сэдвийн дор нэвтрүүлгээ бэлтгүүрүүлж байгаа. Тэгээд хүн болгон дор бүрнээ аюулгүй байдлаа хангаж тэгээ байхан бол ер нь ямар ч гал, ямар ч гамшиг, осол гарахгүй юм шиг ер нь иргэддээ та юу гэж хэлмээр санагдгүй зүгээр хувь хүний зүгээс. Одоо болцсгүй эрсдлийг урдсан сэргийлж тооцоолж зогсох хэрэгтэй. Ингүүлт ихчгүй, ингүүл инкви гэдэг дандаа л урдсан сэргийлж дандаа бодож явж байх юм бол ерөнхийдөө одоо энийг ингээд тавьчихсан ч гэсэн одоо хүүхэд маань халуун судад цайгаа жоохон цаашаа тавьчихад хүүхэд хүрхгүй гэдэг юм уу жишээ нэ тий. Энэ бүр иймэрхүү асуудлаас эхлээд ер нь урдсан сэргийлж ингэчгүй гэдэг л өөрөө өөрснөө жоохон энэ талаар бас одоо сургууль судалгаа одоо заавар зөвлөмжийн тэр ард иргэд нь хэрэг олгогддог бол манайх ч одоо сургууль сурчлага хариуцсан мэрэгжилтэнтэй Чингэлтэй дүүргийнхаа хороодод сар бүр урдсан сэргийлэх ажиллагаа явуулдаг. Хороод нэг цаар хэмжээ гэдэг өдөрлөг явуулж байгаа. Тэгээ галаа ядаас урдсан сэргийлэх өдөрлөг гэж явуулна. Айд өрхөөр явна. Ухуулах сурчлагын материал тараана. Чанга гарагчтай аман ухуулах сурчлага хийн. Ингээл өдрөөгөө чиглэсэн нэлээд их ажлуудтай ажил хийгдэг. Сурталчилгаа хийгддэг юм байна шүү дээ. Ард иргэд юу яаж хүлээж авах вэ? Ард иргэд бол хүлээж авна. Хамгийн гол нь бид нар чинь нэг дээр айл руу ороод ингээ нэг нохоо мохонд нь хөргөдөд ингэж явдаг юм байна шүү дээ, тий. Тий, одоо бол ерөнхийдөө бол иргэд маань бол бас хамтарч ажиллаж байгаа, тий. Сая одоо манай байгууллага иж бүрэн сургууль, гамшигаас хамгаалах иж бүрэн сургуулийг зохион байгууллаа. Энэ дээр аж ахуйн нэгж байгууллагууд иргэдүүдийг бас татан оролцуулсан. Маш идэвхтэй оролцож байгаа. Түрүү яг ингээл бидний яг зураг авах гэж хахад ээлж солилцож байгаа те яг нөгөө галын дуудлага ирээд 2 дугаар салааныхан гал явсан тий 2 дугаар тасаг явсан. Бараг 1 минут гармын дотор бид нар тийм зураг авч ирсэн. Буцаад ингээ эргэсч гараа явсан байсан. Ер нь хэдэн минутын дотор гарах тийм үүрэг журам байдгүй. Яг уу одоо аль болохоор хурдан гарна 1 минутын дотор паркаас гарсан байх хэвээр. Амин бол одоо энэ автозамын төгжрөлтэй үед бол бас хэцүү. Дуудлагаар явж байхад одоо машинууд зам тавьж өгөхгүй тий урд. Тэгээ орон сууцны гадаа очихлоор ч нөгөө нэг орон сууцны зам дээгүүр ингээ нарийнхан зам дээгүүр машинууд тавиад шахаа тавьчихсан байдаг. Тэгэхээр нөгөө галын автомашин, тусгай зорилтын автомашин ороход аягүй хүндрэлтэй. Тиймэрхүү байна. Тэгээд энийг одоо ард иргэд өөрснөө тий хиндэн ч аяад учирч болно. Тэгээд тэр дунд ч одоо хүний амнаас явж байгаа шүү гэдгийг л бодож сайлгч үсэ. Тэрүүнд тэгээ бас манай ажилчид манай их маш хурдан шуурхаа хувцас мөсөө гарч ирсэн тий. Энэ хувцас хэрэглээс яг хэрэглээс үйлээс ярьд. Дандаа энэ одоо ажиллагаа гүйцэтгэхэд хүмүүстэй хувцас гээл одоо дуулаг тий. Дуулаг каск малгай гэж байгаа. Хөдөлмөр хамгааллын хувцас ингээд иж өрнөрөө хусны гуталтай өндөртэйгөө цээжтэйг байж чинь юм байна. Одоо эдрийг одоо манайх өөрсдөө солонгослоос энэ материал нь юу вэ? Samsung гэдэг компанид үйлдвэрлэсэн 2013-14 онд хангалтаар олгогдсон хувцсууд байгаа. Энэ юу вэ? Бүс өгч бүс хөдөлмөр хамгааллын бүс ингээд гарч идэм энэ карбин гэдэг энэ одоо өөрийгөө аврах болон иргэдийг аврахад зориулагдсан. Энэ хоолой дэгээ гэх тийм нэг одоо энэ бол одоо хоолойгоо одоо энэ дэндээс дэгээд тий. Хоолой өндөр даралттай хоолой явж байгаа шүү дээ тий. Тэр чинь бас нэг
аврагч маань галснагч маань өөрөө бас уснаа зөвлөд байх магадлалтай. Энэгээр бэхлэгээ хийх зорилттой. Аюулгүй ажиллагааны хэл. Ер нь энэ хувцс хэрэглүүд ер нь өөрсдийн аюулгүй байдалд ер нь одоо яг хэр одоо аюулгүй байдлыг хангах хувцснууд байдаг вэ? Хувцс хэрэглүүд байдаг вэ? Тэр тал дээр ер нь ямар манай Монголын гал сөнөгчдийн хувцс. За тэр би бодвол одоо бол ерөнхийдөө бол боломжтой болчиход байгаа. Урд нь бол бид нар чинь зүгээр нэг агнуучны бензинтэй хувцастай орс вкалтай гал руу ордог гэдэг шүү дээ. Одоо бол ямар ч усны хөвдөлтэй, зөрүүлтийн каск малгайтай. Өвлийн нөхцөлд бол аяа ингээд хувцсныг хөөчдөг гэж яриад байсан. Хөлдөөд хөлдөн л дөө хөлдөн. Тэгэхээр аягүй хэцүү юм хийхэд хүндрэлтэй. Хүндрэлтэй. Тэгэл гал дотроос гараад ирэн дээр машиндаа суух хооронд хөлдөн. Тийм байна тий. Бусад улс орны ингээд гал сөнөгчдийн нөхцөл байдлын ч юм уу тэр хувцс хэрэглийн таад ингээд өөртөө ингэж харж судалж үзчихсэн нь ямар байдаг бол гадаадын одоо ер нь Европч л одоо ерөнхийдөө хувцс одоо хөдөлгөөний хамгааллын хувцс чиглэлээр бол илүү яваад байгаа шиг байна. Тэгээд одоо манайд бол Oron Power гэдэг компанийн бас техник технологи хөдөлгөөний хамгааллын хувцс нийлүүлэх юм явж байгаа. Гэхдээ гадаадынхан бол бас одоо Бэлги гэхэд л бас арай л ондоо Монголд хэрэгжилж байгаа галснагчтай хэрэгжилж байгаагаас бол арай л чанартай тийм материалаар хийгдсэн байдаг. Ер нь бол яг хүн ажил хийхэд багаж хэрэглэл зэвсэг те хувцас хунар гэдэг бол форум гэдэг бол маш чухал шүү дээ. Тэгээд бүх төрлийн одоо тэр зүйлүүдээр нь хангаад өгчих юм бол одоо юунаас айхав дээ тий. Одоо бид нар бол тий одоо бол бид нар бол одоо техник тоног хэмжүүд бол багцлсан хэмжүүд бол одоо сайн болж ирсэн бол боломжтой тий хангалт одоо сайн байгаа. Өнөөдөр бид нар яг энэнийг гаршаад мэдлэгтэй гартаа оруулаад авцсан. Ямар ч гамшиг ажил дээр очиж за иймаар ингэж ажиллаж шүү гэхээр ихэд цаг хугацаатай л уралдаал тэрийг тэгэхгүй бол бас иргэдийн маань амнаас өмч хөрөнгө тэнцээ тий өртөж байгаа учраас секунд минутаар л уралдаж байна шүү дээ. Одоо ингээл галын дохио дугуурлаа яг ингээл дуудлагандаа явж хахад айх тохиолдол ер нь байдгүй. Таны хамгийн анхны галд явж исэн тохиолдол та ерөн сандгүй. Саналгүй явж исэн бэ. Анх удаа би анхны юм бол мэдээж мартахгүй тий. Одоо би анх тийм 5 онтой гэрийн гал дээр очижсэн 1995 онд. Тэгээ одоо бас 21 жил юм тий. Тэгээ тэр үед бол одоо юу хийхээ мэдэхгүй их л гайхаж айдаг байсан. Тэгээ одоо бол ерөнхийдөө бол мэрэгсэн сурцсан болохоор бол одоо хамгуулна давж гаснагтай очоод яг мэрэгжлийн дагуу тий чадварлагаар одоо хөдөлмөр хамгаал аюулгүй ажиллагааны дүрм гал унтраах дүрмээ баримтлаад ажилдаг. Өөртөө аюулгүй байдлыг бас тэр дүрмээ мэдснээрээ хангаж чаддаг байна л гэсэн тий. Дүрмийнхэн дагуу ажиллах тэгэл. За баярлалаа. Ингээд өнөөдөр бас хай филинг нэвтрүүлэгд маань бас их сонирхолтой ажил мэргэжлийнхэн талаар хүмүүс бас их сонирхолтой байдаг баг. Тэгээд их сонирхолтой сайхан мэдрэмжүүдийг за айдастай хэрнээ эрэлхэг нэг тийм мэдрэмжийг авдаг байх гэж миний хувьд бас таны ярианаас бас мэдэрлээ. Тэгээд өнөөдөр сонирхолтой сайхан ярилцлага өрнүүлсэн тань маш их баярлалаа. Тэгээд та бүхний ажил үсэд маш өндөр амжилт хүсье өрөө. За баярлалаа. Та бүхэнд сайжрын амжилт хүсье. Үзэгчтэй хай митинг та бүхэндээ өргөжлөө хүрч байна. Ингээд өнөөдрийн гол онцлог сэдв бол аюулгүй байдал байлаа. Хүн болгон аюулгүй байдлаа хангаж чадах юм бол бид хүн заавал одоо өвчтөе өвчин зовлон бид нар заавал ямар нэгэн бэрхшээлд тулахгүйгээр урьдчилан сэргийж чадах юм бол одоо ямар боломжтой гэдэг нь бас өнөөдрийнхөө энэ сэдвээр онцлог хүргэж байгаа шүү дээ. Өнөөдөр бидний бэлтгэж байгаа газар бол мэдээж гал унтраах, аврах 10 дугаар анги байгаа. Тэгээд онцгой байдлын алба гэдэг бол ерөнхийдөө тэгээд гал томор, үер усны аюул, за тэгээд өөр одоо тэгэл бүх төрлийн зүйлд одоо ард түмний авран хамгаалж байдаг. Гамшигаас тийм ээ. Гамшигаас хамгаалж байдаг. Тэгээ үзэгчтэй өргөжлүүлэн хай хэлт булангаа өргөх гэж байна. За хай хэлт булангаараа бид энэ удаа юу бэлтгэсэн бэ гэхээр анхны тусламжийг хэрхэн яаж үзүүлэх ёстой байдаг юм бэ? За таны хайртай дотны хүн хамт явж байгаа хүн чинь хэрвээ бэртэж гэмтэх юм бол гудамжинд явж байгаа хин нэг юм бэртэж гэмтэх юм бол те та шууд анхны тусламж үзүүлж чадах юм бол тэр хүний амь насыг одоо яг эртлээс хамгаалах боломжтой байдаг. Анхны тусламжийг зөв үзүүлж. Хэлгүй яг анхны тусламжийг зөв үзүүлж чадах юм бол одоо 103 тийм ээ. Одоо бидний онцгой байдлын аврах хүмүүс маань эртэл бас одоо тэр хүний амийг аврах. Замун одоо ахиж одоо нэмж бэртэж гэмтгэхээс сэргийлэх ийм боломжтой байдаг учраас энэ анхны тусламж гэдэг зүйлийг бол ер нь хүн болгоныг бол ер нь заавал одоо эхний ээж нь бол сурцсан байх хэрэгтэй санагддаг шүү дээ. Анхны тусламжаа зөв үргэж ажиллах юм бол магадгүй төргөн тусламж эрхлэлтээр хүн амьд цаашаа ингээд амьдрах юм боломжтой болно. Тийм учраас
үзэгч таахгүй гэсэн энэ талаар бас нэлээд анхаарал хандуулж хэлмээр шүү дээ. Тийм энэ бол иргэн бүрийн үүрэг болгол уг нь зүгээр юм шиг тийм уриалга гаргаад хүн болгон сураад за анхны тусламжийн хичээлийг за ерөнхий боловсролын сургуульд оруулах ч юм уу тийм багаас нь тэгээ заагаа за тийм тохиолдолд одоо хийх ёстой ангих ёстой ч гэдэг юм уу тийм хэрвээ тэрийг сурчих юм бол хүн болгон анхны тусламжаа хин нэгэндээ үзүүлээд явах юм бол тэр хүний амь насын аврах маш бүрэн боломжтой байдаг. За ингээ үзэгчтэй тав хүндээ үргэлжлүүлэн хай хийлт булангаа хүргэж байна. Анхны тусламж гэдэг нь аливаа осол гэмтэл биеийн болон сэтгэл зүйн гэмтийн хямнарал өвчлөлийн үед мэрэгжлийн эмч ирж эсвэл эмнэлгийн байгууллагад хүргэж мэрэгжлийн тусламж үзүүлэхээс өмнө гарын доорх материал ашиглаж цаг алдахгүйгээр өөртөө болон бусад хүнд үзүүлж байгаа тусламжийг хэлдэг. Гарын доорх материал нь хамгийн цэвэр тохиромжтой зүйл байх ёстой. Тусламжийг цаг алдахгүй зөв аргаар үзүүлэх нь хүний амь насыг аврах тухайн гэмтэл өвчнөөс үлдэж болох үлдэц хүндрэлийг багасгаж эдгэрэлтийг нь түргэсгэхэд гол зүйл учраас хүмүүр анхны тусламжийн зохих мэдлэгтэй байх хэрэгтэй. Анхны тусламжийг үзүүлэхэд анхаарах гол зүйл бол нөхцөл байдлыг зөв үнэлж, зөв аргаар цаг алдахгүй хүргэх нь чухал. Анхны тусламжийн менежментийн 4 зарчим бий. 1 дугаарт тайван байх. Өөрийгөө болон гэмтсэн хүн аливаа гис ажиглагчийг эрсдэлд оруулахгүй байх ёстой. Өвчтөнд аль болох аюулгүй байдлаар төгсөж чинь. 3 дугаарт өвчтнийг удирдах ажиллана. 4 дугаарт ажлыг дистараатай хийж гүйцэтгэнэ. Анхны тусламжийг хэрхэн үзүүлэх нь тухайн үед үүссэн нөхцөл байдал, орчин болон гарын доорх материал зэрэгээс хамаардаг. Анхны тусламжийг зориултын материалгүй үзүүлж болно. Гэхдээ материал ашиглан ямар хэлбэрээр үзүүлэхээс үл хамааран дээрх зарчмыг мөрдөх хэрэгтэй. Анхны тусламж үзүүлэх мөн 4 шат дараалал байдаг. 1 дугаарт орчин аюулгүй байдал болон тухайн тусламж шаардлагатай байгаа хүний байдлыг үнэлж онцлоно. 2 дугаарт энэ үнэлгээндээ тулгуурлан ямар тусламж хэрхэн үзүүлэхээ шийдвэрлэнэ. Өөрөөр хэлбэл яаралтай хэрэгжүүлэх үйл ажиллагаа дэс дарааллаа хурдан төлөвлөнө. 3 дугаарт төлөвлөсөн үйл ажиллагаагаа хэрэгжүүлэх буюу анхны тусламж сэтгэл зүйн дэмжлэг үзүүлнэ. 4 дугаарт үзүүлсэн тусламжийн нөлөөг үнэлж дүгнэн өвчтөний байдлыг анхаарч асрамжлана. Осол гэмтлийн үед нөхцөл байдал амархан өөрчлөгдөж эхний удаа сайн мэдэгдээгүй гэмтэл өөрчлөлт илэрч болох тул дахин үзэж шаардлагатай тусламжийг үргэлжлүүлэн үзүүлнэ. Аялал зугаалгын үн ирж байна. Зугаалганд явахдаа иргэд жижиг цүнх, шарх хариуцлах болон боох зүйлс, гурвалжин альчуур, гарч идэн усны сав, гар хариуцлах зүйлс, шархны лент, гурууны боол, мохоо хайч, халууны шил зэрэг зүйлүүдийг авч явбал нэг тохиромжтой юм аа. Тэгээ. За их юм байна. Дахны мэн үзчихтэй. Энэ нэр өгч байгаа юм уу? Оба. Давхар. Ийм юм бэ? Нөгөө таар нь үү? За энэ бол ингээд давхар. Яана ингээ хэдэн метр дээш явах вэ? Хажиж явах уу те? Энээсээ барьчих юм уу? Энэ бас ингээд маш бат бөх зүйлээр аюулгүй байдлаа маш сайн хэрэгтэй тэгжээ. Хамгийн гол нь аюулгүй байдал шүү дээ. Аврагч маань одоо аврах ажиллагаа амжилттай явуулж байгаа шүү дээ. Ингээд. Хүнтэй шаттай юм байна те? Тий. Одоо ингээд энэ дээр сам ариул үгтэй. тий. Одоо энэ одоо ерөөсө манай Монголын ерөөсө ганц байгаа автомеханик шат. За. Механик шат тийм ээ? Тий, автомеханик шат. За одоо ингээ хэдэн метр өндөр дээшээ явах боломжтой вэ энэ шат? Хэдэн метр өндөр дээш юу? 31 метр. 31 метр. За одоо 31 метр. Ойролцоогоор 8 давхар барь орчим өхөө. Тий. Явчих дээшээ. Би ч одоо өндрөөс айдаг да. За яг хүн айдтайгаа бас Таахгүй одоо ерөөсө хэмцэхтэй гэж байгаа шүү дээ. Аюулгүй одоо энэ байтугай өндөр юм дээр гарна шүү дээ. Тий, шатгууч вэ. Ерөнхийдөө хилээд хэдэн авахаар орсоор буу. Тий? Энэ аврах одоо энэ шатан дээр бол ер нь онцгой байдлаа ямар ч ажилч ер нь гараад ажиллах боломжтой байх уу? Тий, ажиллах боломжтой. Үзэгчтэй ингээд Oron телевизээр хай филинг нэвтрүүлгээ энд түрээд өндөрлөөж байна ингээд
бид бүхэн одоо жоохон бас агаар дээр гарсан байна те. Өндөрлөлт гарсан байна. Өндөр гарах мэдрэмж нь ямар байна? Би өндрөөс айдаг. Тэгээ жоох амар юм, жоох дотор айцтай. Гэхдээ хүн айцаа даван туулах хэрэгтэй гэдэг штэ тий. Гэхдээ айж байгаа ч гэсэн ингээд ийм бас нэг тийм айцтай хэрнээ их нэг тийм гоё мэдрэмжийг авж ийн л та. Тэгээд ийм гоё бахархалтай хүмүүсийн хувцсыг өмсөд за Монголд ганцхан байдаг шат гэж байна. Тэгээ 31 м тийм 31 м-т гардаг. Тэгээ ер нь бол 31 м гэдэг бол за 8 давхар байшингийн гэртээ ингээ өндөрт гардаг гэсэн үг. Тэгээд өнөөдрийнхөө нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ аюулгүй байдал гэсэн сэдвийн дор аврах гал унтраах 10 дугаар анги дээрээс үзэгч та бүхэндээ нэвтрүүлгээ бэлтгэн хүргэсэн байгаа. Тэгээд халуун галтаа цаг хугацаатай уралдаж халуун галтаа өрсөлдөн тэмцдэг аврагч гал сөнөгчдийн тухай өнөөдөр бас нэвтрүүлгээрээ бэлтгэн хүргэлээ штэ тийм ээ. Бахархалтай сайхан санагдаж байна. Тэгэлгүй яах вэ? За тэгээд Монгол улсын хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одонгоор тийм ээ эргэлтийчхэ зарилгаар хүртсэн. За тэгээд энэ гал унтраах энэ 10 дугаар ангид зүтгсэн үе үеийн одоо 90 гаруй жилийн түүхтэй энэ ангид зүтгсэн үе үеийн олон ахмад буурлуудын тэр бүхний хөдөлмөр мөн одоо эд ажиллаж байгаа энэ залуучуудын маань хөдөлмөрийг бас Монголын төр үнэлсэн байгаа. Тэгээд хүний төлөө, бусдын төлөө гамшигын эсрэг амь хайргүй зүтгэж байдаг энэ хүмүүсийг жинхэнэ одоо их орончт гэхгүй бол өөр ямар хүмүүсийг одоо их орончт гэх юм бэ гэсэн ийм бодол бас төрж байна. Яг үнэн тэр яг үе үед ажиллаж исэн, өнөөдрийг хүртэл ажиллаж исэн, өмнө нь ажиллаж исэн маш олон одоо албан хаагчид, зүтгэгчид байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд тэдгээр хүмүүсээс өнөөдөр нэвтрүүлгээ үзэж байгаа гэж бодож байна. Тэгээд та бүхний ач гавьяа маш их байгаа шүү. Энэ яагаад гэвэл мэдээж яг ард иргэдийн төлөө, амгалан байдлын төлөө тийм аюулгүй байдлын төлөө хүчин зүтгэдэг за эдгээр хүмүүс байгаа. Тэгээд аюулгүй байдал гэдэг бол мэдээж хүн болгоны иргэн бүрийн тийм нэн төрөнд тавигдах ёстой зүйл байдаг. Тэгээ аюулгүй байдлынхаа төлөө хүмүүсээс дор бүрний анхаарч байгаасаа гэдэг үүднээс өнөөдрийнхөө нэвтрүүлгийг бэлтгэсэн байгаа их сайхан сонирхолтой мэдрэмжүүдийг өгсөн байх битээр ч гэсэн их сайхан мэдрэмжийг авлаа. Ингээд үзэгч та бүхэндээ их оронт биз хай фид ингээ хүргэлээ. Дараагийн дугаараас олон сонирхолтой мэдрэмжийг үзэж та бүхэндээ хүргэх болно. Ингээд нэгэн сайхан үг хэлмээр нэг үгийг хэлмээр тийм ээ. Аюулгүй байдал бас дахин аюулгүй байдал хэлмээр байна. Баяртай үзэгчдээ амралтынхаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. High feeling танд хүрлээ. Яа юу байлаа. Германы Орси брендийн Аз дахь анхны салбар дэлгүүр таныг урьж байна. Орси бүсгүй таны дэгжин сонголт. Never stay the same.